Жижиг дундын хуулинд байсан заалтыг энэ яам өргөн бариад өөрчлөх гэж байгаа юм байна. Аймаг нийслэлийн жижиг дундын асуудал хариуцсан байгууллагатай байх юм байна. Сум дүүрэг бол албан хаагчтай болох юм байна. Тэгэхээр энэ мегмар даргуул нь мэдчихээд энэ хуулийг батлахад одоо маш олон газрууд дээр сууж байгаа дүүрэг гэдэг үгийг оруулсан. Энэ хуулийн за хоёр заалтан дээр нь дүүрэг гэдгийг бүр санал хурааж байгаад оруулсан шүү дээ энэ чинь. Олон хилцүүдгүүд яваад, ордонд яваад, за бусад одоо худалдаа авч өдрийн танхимдэр яваад. Тэгээ буцаагаад энэ дүүрэг гэдэг үг тэр одоо тэр танаа тэр сайдын чинь тэр ховд гэдэг аймагаас бол манай одоо дүүргүүд бол 3 4 дахин том шүү. Одоо тэгээд яаж нэг хүнтэй асуудал нэг хүн албан хаагч одоо тэр жижиг дундын асуудлыг 250 мянган хүнтэй 350 мянган хүнтэй дүүргүүд шийдэх вэ? Тэгээ аймагынхаа цонхоор асуудал тараадах юм. Ямар дарга энэ дээр нь хариулж өгч энэ ч алдаа болцсон юм уу эсвэл санаатайгаар хийгээд байгаа юм уу? Тэгээ жижиг дундын асуудлыг болохоор дандаа нэг тийм нэг цааргалсан нэг гарын үзүүрээр харсан анхаарч уншихгүй тэгэл нэг тийм байдалтай асуудал тандах юм. Тэгэл нэг сан ман одоо нэг уул уурхаа одоо юу гэдгийг тийм юмроо бүх анхаарлаа тавьчаад ерөөс энэ хүнийг ажлын байраар хангадаг. Одоо эн чинь үйлчлэгээний салбарч одоо би олон дахин хэлээд байгаа шүү дээ. Нэг юм одоо хэдэн мянга давтах байна. Тэгэ энийг ерөөс хайхрамжгүй орхиод ерөөс тэгэл ад үтсэн маягтай. Тэгэ чадж байгаа зүйл байхгүй жид чадж байгаа явуулж байгаа хүмүүсийг нь бооч хаагаадах ийм зүйл чинь хэрэггүй байна гэдгийг сануулж хэлье. Энэ жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг салбарын яамдууд дээр ажлын хэсэг төрийн нэрийн бичгийн дараагаар нь ахлуулж гарсан. За энэ хүрээндээ бол хүнсэт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас бол энэ хуулийн төслийг бол боловсруулж ирүүлсэн. За энэ үрэн дээр бол яг хуу аймаг нийслэлийн төвшөндөө бол засаг дарганд хэрэгдэх агентлаг гэдэг төрийн захиргааны байгууллагыг бол засгийн газрын тогтоолоор бол баталж өгдөг. Энэ утгаараа бол аймаг нийслэлийн төвшөндөө бол ийм одоо жижиг дунд үйлдвэрийн асуудлыг хариуцсан агентлагтай болъё гэдэг энэ агуулгаар бол хуулийн төсөл орж ирсэн. За дүүргийн төвшөндөө бол яг энэ агентлаг гэдэг агуулгаараа байгууллага гэж бичээгүй байгаа. Харин энэ асуудлыг хариуцсан бүр ажилтнаа болоё тусгайлан одоо ийм үүргүүлээс ажилтнаа болоё гэдэг энэ одоо зохицуултыг бол хуйлдандаа оруулж ирсэн байж байгаа. Тэгээ Ганбатар гишүүний саяны хэлдэг одоо дүүргийн ажлын ачаал энэ зүйлээ хараад энэ жижиг дунд үйлдвэрийн тухай жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуйлдаа бас нийцүүлээд энэ дүүргийн төвшөндөө ачааллыг тэнцвэржүүлэх үүднээс нэг нь одоо тусгай нэгж байх уу гэдэг асуудал дээр нь бол хэрвээ энэ хуулийн төслийг хэл зөвсгөн дэмжигдээд ажлын хэсэг байгуулагдах юм бол энэ дээр ажлын хэсэг дээр ярих боломжтой гэж үзэж байна. Тэр 18-ийн 4-д ба штэ жижиг дундын хуулийн эний чи их олон талаас нь ярьж байгаад 2 3 жил хилцүүлэг хийж байгаа тийсэн. Тэгээ та нар нэг амцаагаар та нар мэдээд өөрчлөхгүй. Би одоо бүтцийг чинь сайн мэдж байгаа. Одоо чадан чадахгүйгээ муу үгөө хэрэглээд яах вэ? Энэ дээр тэр агентлаг үс зүгээр нэгжтэй байлгаж өгөөч юм мегмар дарга. Нэгжтэй шүү. Наа дүүрэг гэдэг үгийг үлдээгээд өгчөж нэмэн дош даргач гэсэн бас би орж танилцуулъя. Тэр дүүрэг гэдэг дээр нэгж гэдэг үгийг л орхичих. Тэр байгаа ямыг байгаагаар нь орхиод өгөө. Наадгыч олон одоо хүмүүс олон жил ярьж байгаад мэрэгжлийн байгууллага шийдтсэн шүү. Мэрэгжлийн хүн удирдаад наад хуулийг чинь хийсэн шүү. Мэрэгжлийн хүн гэдгийг нь одоо хин бэ гэдгийг ойлгож байгаа байлгүй. Тэгэхээр та нар өөрсдөө мэдхгүйгээр ийм юм асуудал асуудлыг мэдхгүйгээр асуудлыг битээ хийгээд ээ. Жижиг дунд үйлдвэрийн төсөл дээр тэр 17-гийн 1-1-т хэсэгтэр Ганбатар гишүүнээ аймаг нийслэгэд тэгээд хойноос нь дөрөв гэдгийг татчих ирээд ингээд өөрийн чинь хэлдэг хэлбэрт шилжүүлчих бололцоо байгаа нь харагдчихэна. Ер нь яас юм аа гэж шүүд минь одоо энэ коронавигийн үед ажиллах чинь чих төвөгтэй бид нар бүгдээрээ л мэдчихэн. Энэ 500-аад хуулийг шүүгээд ажлын хэсэг гаргаад явж ятал дунд нь нөгөө өвчнийхэн асуудал яригдаад ажлын хэсгийн ажилд зогсож бариад ингээд хэлэлцүүлэг хийх гэхээр асуудал үүсэл ингээд хойшсар байхад яхан хожуурж ирсэнд хүчтэй өчөж чээн ийм бодтой зовлон байсан. Хоёр дугаарта барьсан ерөнхий зарчим бол 20 оны засаг захиргааны хуулийн тэр кевта удирдлага шилжүүлсэн зарчмыг үндсэнд нь хэвээр нь хадгалах тэрийг хөндөхгүй байх зарчим барьсан.
Эрен дотор орон доонда шахагдж төсөвтө шахагдсан ганц нэг асуудал байгаа. Сая аймгийн нийслэлийн засгийн тавын газар иргэдийн төлөөлөгчдийн хурлын орон тооны хязгаарыг яг энэ хуулийн дагуу засгийн газраас тогтоосон. Тэр бас доороо бэрхшээлтэй ажлууд явагдаж байгаа байх. Гэхдээ ерөнхий зарчим нь бол хэвээрээ байгаа гэдгийг би хэлье.